Эцсийн хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол банкнаас улсын хурлд 2017 оны 9-р сарын 30-ны өдөр өргөн мэдүүлсэн төрөөс Монголын бодлогын талаар 2018 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх асуудлыг 2017 оны 10-р сарын 25-ны өдрийн улсын хурлын нэгдсэн хурлаанаар шийдвэрлэж төслийг анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр эдийн засгийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Тус байнгын хороо дээрх тогтоолын төслийн анхны хэлцүүлэлт бэлтгэсэн тухай асуудлыг 2017 оны 11-р сарын 14-ний өдрийн хурлаанаараа хэлэлцэж зарчмын зөрүүтэй нийт 7 сандын томьёолоор санал хураалаа. Төрөөс мөнгөний бодлогын талаар 2018 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх зарчмын зөрүүтэй саналын томьёолыг олонхийн санал авсан. Аваагүйгээр нь бүлгэлэн та бүхэнд тараасаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, төрөөс мөнгөний бодлогын талаар 2018 онд баримтлах үндсэн чиглэл батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг анхны хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаар эдийн засгийн байнгын хороноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж зарчмын зөрүүтэй саналуудаар санал хурааж өгөхийг та бүхнээс хүсье. Анхааралтайсанд баярлалаа.